Зээ, дэлгэр Монгол орноо дэвжүүлэн дээшлүүлье хэмээн нар салхинд гандахгүй 88 нэхээстэй ур ухаанаа уралдуулсан уян зөөлөн нийтийг Урбан Джинс хэмээн нэрийдсэн юм бизээ. Чоглог байна уу? Чоглог штэ. Зээ, эд чидтэй энэхүү джинс нь тарган нэгнийг тайлтай болгоно, танхай нэгнийг намтай болгоно, өөцөх нэгнийг өндөр болгоно, өвгөн хүнийг залуу болгодог юм бизээ. Зээ, Урбан джинсийг өмсөн хүн иш багаад суусан ч уралдахгүй, эндүүгээр дүүрсэн ч гялайхгүй, таагаар дайрсан ч тасрахгүй, тавгаар дүүрсэн ч цоорохгүй, тасарчин уу ташарцсан штэ. Зээ, Урбан джинс нь бол бас хүссэн загвараараа хийлгэдэг, хөөрхөн худалдагч охидтой хурц чуусан хэрэглэгч хуурч мэхэлж үзээгүй цагийн захиалгыг цагт нь гаргадаг, цалингаа буугаар цайгаар дайрдаг, энх амьдралтай Монгол оронд эрүүл ширтэр домогтой дэлхий даяар алдартай дэлийн нэртэй даавуугаар бүтээдэг юм бизээ. Зээ, хүдэр эрчүүд нь нисгээд хүүхэн хонгорууд нь оёсон юм болохоор хүний биед төгс зохицдог, төгс боловсруулсан товчтой, төв учруулдаггүй цахилгаантай, брендийг илтгэсэн шошготой, дарж нэг давхарч нэг хэрж нэг хэрээсэж нэг оёсон юм болохоор жирийн биш жинхэнэ брэнд юм бизээ. Зээ, шарваар нэртэй джерси материалтай джинс нь өөрт нь таарсан эвтэйхэн өмсөөд хөөхөд хөнгөн өнгө будаг нь гардаггүй, өөлхэн аргагүй, зөөлхөн өвдөг тохоо гардаггүй юм бизээ. Янаг хонгортой өмсүүлмээр бананан загвартай джинс нь ямар ч цамцтай зохицдог гэнэ янзын сайхан стилтэй гэнэ албан ажилч өмсдөг гэнэ аялж зугаалах тохиромжтой юм гинэ. Живүү байна уу? Живүү штэ. Зээ, бариу загвартай джинс нь бол бас сууж босоход таталдахгүй, сунал сайтай деним гэнэ охид хүүхнүүдийн галибарыг онцгойд харагдуулдаг юм бизээ. Хонхон нэртэй загвар нь бол бас өвдөг тохоо өвцгийг өөлхийн аргагүй харагдуулж өнгө загварын сонголтоо өргөн дэлгэр үйлдвэрлэдэг юм бизээ. Зээ, найз залуу загвартай джинс нь бол бас найланхай тансаг материалтай нар шиг огтод зориулсан энд тэндээ цоорхойг нь эглэгүй галбирлаг болгодог юм гинэ. Зээ, Урбан нэрээр бүтээгдэж буй яг нэртэй хүрмэн янз янзын загвартай янаг амраг там бэлгэлмээр яалтчгүй nice юм гинэ. Дөнгөж төрсөн хүүхдээс эхлээд дөрөөж исэн эрчүүд ч хэлбэр загварын хувьд хэнд ч тааруулаад хийдэг юм бизээ. Зээ, Урбан нэртэй джинс нь бол бас 10,000 Веставка, Алтай центр, Санта Плаза, Алтчин бөмбөгөр, Гранд Плаза, Алтан төгрөг их дэлгүүр, нэгдүгээр хороолол, өндөр номин гээд нэр зуутай газраас эгэл жирийн залхуудад хүртэл худалдаалагддаг юм бизээ. Хээгүй хүдэр аавууд ч хээзэрдэг чин ээжүүд ч хэл дороогүй хүүхдүүд ч хэн дуртай нь өмсөж болохоор таны хүссэн загвараар хийж гүйцэтгэдэг юм бизээ. Живүүн байна уу? Живүүн штэ. Зээ, Урбан нэртэй джинсийг өмссөн залуу нь бас үрээ мордоогүй наадаж үрчийлгэж өрдөж чаддаггүйг нь хүч бираан хүлээдэж урж тасдаж чаддаггүйг нь булчин шөрмөс нь тодордог л гэнэ бие галбир нь төгсөрдөг гэнэ бузгай сайхан харагддаг гинэ. Зээ, энэ сайхан брэнд нь өдөр өдрөөр загваржиж олон үедээ өвлөгдөж онцгой загварууд нь дон дамжин өвлөгдөн үлдэг. Хурай! Хурай, хурай, хурай! Хурай, хурай. Тэгэхээр яг энэ дээр нэг яваад үзчихэх үү. За. Тэгж байгаад дараа айгүй нэг яваад сулж чадаад. Зээ, Урбан нэртэй джинсийг өмссөн бүсгүй нь бас хариун юугаан дараад халуухан сайхан харагддаг гэнэ, өвдөр юугаан дараад өндөр сайхан харагддаг гэнэ, төрсөн атлаа зурсан юм шиг төгс сайхан харагддаг гэнэ, зөрөөс өнгөрсөн залуучуудыг зүтгэн цус хуруулдаг гэнэ, джинсээ өмсөд гарсан бүсгүйчүүд живүүн живүүн харагдсан штэ..